бүр үргэлжилж байна. Дараагийн мэдээнд анхаарлаа хандуулна. Сонгино найрхан дүүрэг эрэгтэйчүүдийн эрх ашиг хамгаалах хөдөлмөр эрхлэлтийг дэмжих гендерийн тэгш байдлыг хангах үүднээс эрэгтэйчүүдийн хөгжлийн төв байгууллаа. Тус төв хоёр үндсэн үйл ажиллагаатай үүнд үйлдвэрлэлийн сургалц зөвлөгөөний хэсэг борлуулалт үйлчлэгээний хэсэгт багтаж байна. Нийт 20 хүний байнгын ажлын байрыг бий болгожээ. Сонгонхон дөрөгт нийслэл хотын нийт хүн амын 22.8% буюу 335 мянган оршин суудаг. Үүний 49% нь эрэгтэйчүүд юм а. Нийгэмд эрэгтэйчүүдийн эмнэлэг, эрүүл жүлэгээс өөр эрэгтэй хүнд зориулсан нийгмийн үйлчилгээ байхгүй байна. Тиймээс сонгонхон дөрөгөөс эрэгтэйчүүдийн хөгжлийн төвийг ашиглалт оруллаа. Тус төвийн үйлдвэрлэл сургалтын хэсэгт алтан мөнгөний дархан, модон илэл, гар утас засвар, ойдол, гар урлалын мэрэгжлийн сургалтууд явагдаж, жилд 250 хүнийг бэлтгэхээр төлөвлөж байна. Сонгайханд үүрэгт одоо яг өрх толгоолсон 711 одоо бас эрэгтэйчүүд байна гэсэн тооцоо судалгаа байгаа. Замун одоо сонгайханд үүрэгт одоо ажиллаж амьдардаг. За өрхөө одоо амьсгалыг дэмжих бичил бизнес хийдэг одоо бас эрэгтэйчүүдээ энэ эрэгтэйчүүд өвчний төвдөр бөөгнө сургалтанд хамруулж ингээд өрхөө орлыг дэмжих одоо үйл ажиллагааг нь дэмжих чиглэлээр энэ үйл ажиллагаа явуулна. За сонгайханд үүрэг эрэгтэйчүүдийн өвчний төвлөө нь бол одоо энэ төвдөр бол бизнес гарааны бизнесийг дэмжих сургалтууд за одоо бас алкоголын хамааралтай одоо бас эрэгтэйчүүдэд зориулсан сургалтууд явагдана. За энэ л одоо төвдөр ба сонгайрхан дүүргийн одоо эрэгтэйчүүдийн маань урлан бүтээдэг одоо гутал, дээл, имэйл, хазаар, дархан, мужаа гэх ойлын чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг одоо бас сонгайрхан дүүргийн эрчүүд маань одоо бас төвлөрсөн байгаа. Эрэгтэйчүүдийн хөгжлийн төвд хандсанаар хойхон өөрийн авиас чадварыг нэн хөгжүүлэх, соёл спортын үйл ажиллагаанд оролцох, гарааны бизнесийг дэмжих төсөл хөтөлбөрт хамрагдах боломжтой юм. Миний үеийн залуучууд бол яг их сургуулаа төгсөөд ажлын байран дээр гарах, ажлын байрны хомсдол бас их байдаг. Биднээс яг юу өсдөг вэ гэхээр ажлын туршлага өсдөг. Бид нар дүнгэж их сургуулаа төгсөө сургууль дээрээ зөвх ерөнхий мэдлэгээ аваад одоо цаашаа он практик дээр гараад ажлын байрн дээр гарах гэхэлээр тухайн байгууллагатай 2-оос дээш жил ч юм уу ажилласан тийм туршлага нэгтэг. Тийм учраас манай одоо энэ байгууллагын төв маань одоо дөнгөж төгссөн залуучдынхаа нээлттэйгээр хүлээн авч тэгээд дээрэс нь одоо ажлын байртай болгоод цаашлаад ингээ үсэн дэвжих хамтдаа үсэн дэвжих тэгээд аль болох одоо залуучуудыг ажлын байртай болох ажлын байрны хомсдлыг багасгах одоо тийм зорилгоор нэгцэн би бас маш их баяртай байна. Бүгд нэгдэж байгаа усад би ажиллаж байгаа дэрсэн. Сүүлд би 14 онд яваад 16 онд Монгол төрөд Мерседес Бенц үйлдвэрт 2 жил ажиллаад машин тоторлох ажиллалууд одоо 2 жил болж байгаа. Тэгээд би одоо хаана амдаж хаана явж яах хэрэгээ мэдэхгүй өөрөө ингээд хуваараа гэрээр ингээд машин тоторлох үйл ажиллагаа явуулж байсан бол өнөөдөр Сонгойрхон дүүргийн эрэгтэйчүүдийн төвгээд нэгдэд энд ингээд оролцоод энд ингээд хамрагдаад явагдаж их том ажил байгаа. Тийм тэгээд бас ингээд Сонгойрхон дүүргийн засгийн галтан шахаа ингээд юм юмд ингээд хамруулж оролцоод ингээд ч юм уу одоо энэ бизнесийг гарааг ингээд бас дэше ахиулж ин л гэсэн үг. Мэргэжлийн сургалтад хамрагдсанаар өөрсдийн үйлдвэрлэлийг эхлүүлж бараа бүтээгдэхүүнээ эрэгтэйчүүдийн хөгжлийн төвөөр дамжуулан зах зээл гарах боломжтой. Борлуулалт үйлчлэгээний хэсэгт 32 үйлдвэр эрхлэгчийн 80 гаруй төрлийн бүтээгдэхүүнийг борлуулж өрхийн орлогыг нэмэгдүүлэх боломж бүрдлээ. COVID-19 халдвар